Эзэн богд Чингис дэлхийн дайдыг хэдийн эзэлсэн байлаа. Дайны хажуугаар дажин гэгчээр нэгэн бүтэлгүй баатрын хайрын түүхийг энд өгүүлрүү. За, уучлаарай, дууссан багт нь яатсан бол за уучлаарай. За. Юу яагаад байгаа юм бэ? Юу? Би бэ? Төтбүг байна. Таньж таньж таньж. Хараа муутайгаар мэтэд оромжлоод байгаарай. За, Номбөх, юу байна даа? Тийм байна. Бараг л байна. Аг бүх байна би. Ар бүх л байна. Манайхаа цаа чинь 10-ын дарга аг бүх ирж явна. Жагсаарай. Ямар эрт морж явах. Үгүй. Ой. Э чи хараатай. Мөн байна. Энэ нэг сохор намын одоо өдөр болгон нүүрэн тулах юм хогч. Намайг алхаа гიშгээр таньдгүй юм уу чи? Танихгүй байна. А Монгол гутлын яасан чи? Арватын дарга, би удмаар гутламж чаддаггүй хамраас цус гараад байдیں۔ Байз. Чамайг чинь энэ ард түмэн дунд хөл нүцгэн баатар гэж авгаалдгүй вэ? Хамаг Монголоор алдартай хөл нүцгэн баатар гэж юу? Тийм ээ. Тийм ээ. Ээ, чи байсан юм уу? Тийм ээ. Яхайрхаа. Тэр чи миний өвөө. Тийм байлгүй дээ. Би харин алхиаг байгаа юм даа нэг л. Монгол гутламсөрөж. Альчаалгүй морж байна аг өхөө. Энэ аравт чинь ягаад тавт болцсон байдаг билээ? Аа? Тараад! За. Яагаад? Бөөгнөрөөд! А түрүүний тавтай гэлээ. Тараад! Аравт байх ёстой даа. Бөөгнөрөөд! Хайхмаар юм. Аа, бүрэн байгаа юм байна. За, бөөгнөрөөд! Бөөгнөрөөд! Өн чулуу бол Уралдун руу хар, Онон гол руу эрг, Наран ургах зүг хар, Эйсийг гаргуунд нь гарга. Йоо. Өшөө гаргуунд нь гарга. Йоо, за. Арватын дарга цөмөр ингэж голгодож явж байгаар яаж хийж байгаад эзэн богдынхаа цэрэгт нийлээд багтаад нэг байлдаж үзсэн юмсан тэ. Харин. Өгч. Бид нар байж тээ. Аа. Хэзээ ч байлдахгүй. Аг бүх дарга. Ер нь хүн чулуу болохгүй ингээ бие байн гаргуун тавьчихаад байвал яасан юм. Чамайг би бүр гаргуунд ч гаргаад Өө, хөдөлгөөн байж штэ тэгэхээр. <laughs> Надад их хэрэг байхгүй л дээ. Бид нар бол дүмтээс хөөгдөж зуутад хуваарилагдаж, зуутаас адлагдаж аравтад ирсэн адгийн арчаагүй арван баатар. Тийм ээ. Тийм ээ. Баатраа чадтай. Өгш. Энэ нэгэн зоригтойгоор яаж энд адлагдаж ирсэн тухайгаа ярих баатар байна уу? Би ярья. За, чи яри. За, Тэмүү бөх. За, Аг бөхөө. Манайхаа би уг нь их эзэн Чингис хааны гэр бүлийн зураачаар ажилладаг байсан юм. Эзэн хааныг дэргэдээс нь хараад зурна шүү дээ. Өө. Тэгсэн нэг өдөр эзэн хаан намайг дуудаад тэгдэг юм байна. Зоосон мөнгөн дэвсгэрт дээр чи дандаа хааны удмын улсуудын хөрөг зургийг буулга гэдэг юм байна. Тэгэхээр нь би арвтын дэвсгэрт дээр зоосон мөнгөн дээр хасар жаждынхаа хөргийг буулгалаа. 20-ын зоосон мөнгөн дээр бүрт хаттын хөргийг буулгалаа. За. 50-ын мөнгөн дэвсгэрт дээр их эзэн Чингис хааныхаа хөргийг. 100-ын зоосон дээр хэнийг зурсан гэж? Хэнийг? Өөрийгөө. Тэнийг хог. Тэнийг хоггүй. Харин тийм ээ. Толгоогоо ахуулаагүй нэг юм. Тэгээд адлагдсан даа. <laughs> Арватын дарга, би яаж адлагдсанаа ярих уу? За, чи яаж адлагдсан? Нэг бахархаатай ах чинь биш ээ. Би энэ хараа муутаагаас бол нэлээд адлагдах юм аа. Уул нь хараа муутайгаа нууж байгаад нэг хасар жажны цэрэгт 2 хоног байсан шүү дээ. Байсан хөө байсан. Тэгсэн чинь тэгээд бид нар амарч цэргүүд амарч ирсэн чинь хасар жанж гэнэт гарч ирээд цэргүүд мориндоо уухаа дараа тэгээд бүгдээрээ морь мориндоо мордол тавьсан. Би ч гэсэн мориндоо мордол тавьсан. Э? Тэгсэн хасар жанжны морь дээр мордоод авчихсан байна. Хасар жанж явган үлдээд онигоо болсон. Тэнэг хог. Ичээд. Тэгээд нүрдээ намайг зууж анчаад. Шөнө халуураад димээрээд. Тэгэн шүү. Тэгээ дээрээс нь хараа муутай. Явж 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 нэг мө гэрээ олоод. А гэртээ орсон чинь харин мах чанасан бай. Хөөрхий зууж анчилсан гэдэг мах чанасан байх гээд тэгээ махаа идээд сайхан унтаад өгсөн, нам унтаад өгсөн. Өгнөөс ирсэн харин хасрыг татсан бай лээ. Бас уу. Хасрын орон дээр хасар гадаа оноод. Өө. Энэ нэг эргүй юм надаас холдуулаач гэсэн. Тэгээд энд ирсэн дээ. Алуулаагүй юм аа. Тий. Алуулаагүй юм. Энэ тийхгүй. Арай одоо та нар миний түүхийг сонсох уу? За, бар бүх. Манай ардын дарга намайг татарын хааныг хорлуулахаар надад эмэгтэй хувцас өмсгөөд хатны дүр туйлгаад татар руу явууллаа да. Би татарын хаантай нэг үдшийн уулзлаа да. Надад зоог барьлаа да. Намайг кофе уух уу гэхлээр би нөөг шүү дээ гэлээ да. Тэгэхээр би зөрүүлээд танд тэгвэл хорхог байна уу байхгүй гэж. Тэгвэл айраг байна уу бас байхгүй гэж. Тэгвэл бууз байна уу? Oh shit, би тэгж хэлээгүй байна айгүй. Харин та нар түүнийг хэнтэй адилхан байсан гэж бодож байна. Бөртэй. Түүн шиг мэдэхгүй. Хулан. Арай л өөр царайтай. Тэгвэл миний хайртай бүсгүй Мандрава. За баар гэж мөндөө. Мөндөө. На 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 на. Юу вэ? Юу аялч ба? Юу вэ? Өөш. А, хамтлаг байгуулах юм уу? Тэхөө. Ой ой ой. Тэгээд дуусаагүй байна. Тэгээд тэгэж мэдэхэд би түүнтэй тэврэлдсэн, бас үнсэлцэн. Тэгээд орой нэг оронд ороод баригдсан. Ингэхээс өмнө гүйгээд ирсэн те. Уул нь чи даалгавраа биелүүлэх ёстой байж. Жоохон л дутсан даа. Харин тийм. За одоо энэ ярих гэж бүтэн өдөр болно. За яг сонсъё сонсъё. За. Өөр хэдөө хэлгүй юм. За сонс. Ганцаар ганц уруудсан явж ирсэн юм уу? Аа, нэг удаа явж байж. Жирэмсэн болчхоод. Аа, өлсөөд өлсөөд явж байж. Тэгээд юу? Өлснөөсөө одоо бүжиглэсэн юм уу чи? Аа! Гуамар! Буугу. Буг. Бугатаа таарад бугаа харавсан юм уу? Ямар муухай янаг өгдөг буг вэ? Тийм. Аа, охин буг байж. Гоё ойлголцож шүү. Тэгээ яасан? Түүхийгээр нү? Бугаа юу? Идсэн юм уу? Зэрлэг хогоо яасан? Тэгээ яасан? Гэдэснээс чон гараад ирсэн юм уу? Аа, хажууд нь чон таяр идсэн юм уу? Чон өрөөд ирсэн гэж юу? Чиний агсан буг бас чон хажуураас нь идсэн юм уу? Тэгээ яасан? Тэгээд Ау! Ау! Аа? Чоныг үү? Ох, чон. Чон яасан? Юу? Чон хоёр хөдөө гарч ирээ ала ала гэсэн. Хош тэр нэг чонтоос ярьж үзсэн юмсан. Өөх. Тэгээ юу болсон? Ау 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 ау. Оо сүүлээ хавчаа зугтсан юм байна. Тэгээ яасан? Ау! Фу! Ау! Оо чихээ тастаад хаясан юм уу? Амаараа юу? Ау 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 ау. Тэгээ яасан? Аа? Юу гэж байгаа бэ? Хэлгүй байж хэлд орохоор ямар муухай үгээр ордог хог вэ? Сайхан худлаа ярьж байна. Тэгээ яасан? Ау! Өө чон чиний нохой болъё гэсэн юм уу? Сайхан худлаа ярьж байна. Бааста тэрээс энэ чи хөөш бараг яриад байгаа юм биш үү? Яриад байна шүү дээ бараг. Чон бараг яриад байгаа наа чи ярьдаггүй яа. Тийм ээ тий. Тэгээд яасан? Ау ау ау. Тэгээд яасан? Аа эзэн Би хэзээ Чингис хаан гараад ирсэн юм уу? Чи хааны хэлийг огтлсон гэнэ? Хаан хэлийг огтлцсон юм байна. Тийм байсан. Аа? Баац. Саналаа саналаа. Чи чи нөгөө чилүүгэн биш үү? Мөн үү? Чилүүгүй юм уу? Өө тийм байж. Өө чи одоо чилүүхэн байсан бол түрүүнээс аа гэж цаг алж байгаа оронд өө төлөөхөн гэж явчих. Бараг ярьж байгаа юм чинь намайг төлөөхөн гэдэг гэж болсон шүү. Тийм шүү дээ нэр. Сайхан худалч гаруу яасан. Энэ яг худлаа ярьж байгаа танд хэлээд астуусан юм. Сайхан авч гэнэ. Аг мөхөө таны түүхийг одоо нэг сонсъё доо. Та яасан? Их сонирхолтой байдгүй дээ. Би юу? Тэ? Би алсан. Яасан? Би алж өгөхгүй юу? Би нэг удаа 100 түмэн цэргээ дагуулад Хэдий? 100 түм. Танд уу? Тэ? 100 түм байсан уу? Байлгүй яах юм? Байсан. Тэгээд би 100 түмэн цэргээ дагуулад айснаа дарчгаад За. 100 түмэн цэргүүдээ бүгдийг нь ардаа дагуулад далайн эрэгт тулж очоод энд бүгдээрээ буудлаа. Буудал байсан юм уу? Яах вэ чи? Амрахгүй юу? Аа. Тэгсэн тэр цаанаас нэг цэрэг юу гэнэ гэн. Наадхаа хөөж явуул гэж хэлчихээд далайн уснаас толгоондоо нэг хүргээд. Үүнээс цааш газар үгүй гэж хэлээд хүүх хүйтэн нийслээд явууга. Пяв гэж үе. Аа. Пяв гэж үе. Эбэтгээр хөөстөл юм байдгийг. Тэгээд тэр ялалтын баяр дээр ямар хүүхнүүд ирсэн гэж. Ямар? Хан улсын ордны тэргүүн ахайтан шилдэг тогооч Дэжангон. Энэ юу ч биш. Хятадын тэргүүн гэг Хуан Чүгэг. Намайг гэж шүнжин 1000 түмнас л гээл. Цугтаа хоёр түм наслсан. Тэгээд Энэ юу ч биш. Аладдины авгай Жасмин. Энэ удаагүй. Америкийн шилдэг хөөмич Леди Гага. Тэгээд та яасан эдэр та? Яагаад вэ яагаад? Яа. Зүгээр л миний мөрөөдөл байхгүй юу? Хэн байсан юм? Ээж байгаагүй. Өө эдэр байгаагүй юм уу? Байгаагүй ганцаараа л байхгүй. Үгүй 100 түмэн цэрэг яасан юм? Намайг хаяад явчихсан. Аа байз аг мөх даргаа. Тэр тэнд юу гэнэ гэж сонсохгүй байсан цэрэг тэр та юм уу? Тэр чинь яг би. Оо яагаад сонсоогүй? Яг л чигтүүлгийн үл байхгүй юу? Оо манай эцэг гоё гоё улсууд байгаа биз дээ. Харин дээ. Хэлгүй дүлий сохор. Тэгээд би уулна. Хэрвээ намайг ингэж адалж байгаа бол миний хайртай бүсгүй Мандарва минь байдаг ч болоосой гэж бодож. Мандарва гэж хэлдэг. Хүй сайхан бүсгүй би. А бөхөө. Мандарва. А? Мандарва. Хүй! Торцоо. Муу юм уу? Муу юм уу? А энийг чи нэг ойроос харъя байз тэр мандарва гэж. Ойр чи харахгүй бол юм харахгүй бас. Мандарва. Ой над руу харцан даач. Ой, мөрөөдчихсэн. Амгалан морилж байна уу Мандарва? Амгалан. Аг мөхөө. Чиний энэ хэдэн цэргүүд дайн тулаанд явдаг юм уу? Харахнаа л тойрч суугаад хов базаж явах юм. Өөр базах юм байхгүй. Явалгүй яах юм бэ чи? Явах цаг нь болохоор бүгд л явна шүү дээ. Их эзэн хаан биднийг ард үлдэж, өвгөд хөгшид, нялхас хүүхэд охид эмсийг хар гэж энд үлдээсэн бус уу? Ой, ой, яваад ч юм чаддаггүй юм биш үү? Юу ярьж байгаа юм бэ? Эр хүн байна да. Зэр зэвсэг гэдэг ах юм байна уу чамд? Байлгүй яах юм? Үгүй, над чинь чиний хоол иддэг хоолны хутга болсон. Хоолоо ч идэн хүнээ ч хална шүү дээ. Өгч гэл. Яана. Өрөвдмөр ч амьтан бололтой. Яасан бэ? Байж байгаа царайг нь. Өмсөн зүйлс нь юу юм бэ чаавас? Энээс илүү гоё юу өмсөх вэ? Яана. Ийм эр ч гэж байдаггүй байх аа. Энээс илүү ир гэж хаана байна? Хөөрхий. Мандарваа. Чи намайг харах тоолондоо л яах гэж ингэж хадсны муухайгаар харж үгийн муухайгаар хэлнэ. Би чиний нүдэнд орсон хог, шүдэнд орсон махлуугай адил болж. Би чамайг бол үзэсгэлэнтэй бүсгүй. Голын усанд мандарваа нүүрээ толтоход голын жараахай сэлэхээ мартан хөвнө гэж хүртэл дотроо бодож явдаг юм шүү дээ. Мандарваа. Зүрх сэтгэл минь булаасан мандарваа минь. Яа. Хайр дурлалаа надад өгөөч. Үүх. Арчаагүй мó аг бөх яаж надад аймшиггүй зоригтойгоор ийм үг хэлж чадаж байна? Би ч бас муу сайн тэр хүн аймшиггүй зоригтой эр хүн шүү дээ. Яана чи штэ аан гэд уун гэж. Аа муу. Уун аа. Чи сонс. Миний зүрх сэтгэлийг хааны бага хүү Цагаатай эцгэлсэн бөлгөө. Цагаатай бол хэрвээ намайг тоодгийн бол Мандарваа би түүнд охин бие тушаахад ч бэлэн байна. Цагаатай бол эр чадал төгс, эрдэм ухаанд саруул, жинхэнэ Монгол эрийн шинжийг агуулсан хүн мөнөөсөө мөн билээ. Би Цагаатайг өдөр нь бодож шөнө нь байнга зүүдэлж байдаг. Аа, юу вэ? Охин би чи үдээдэг. Ороод ир. Юу вэ? Гэс ороод ир. Ямар тэнэг юм бэ? Гэл. Би чамд хэлээгүй шүү дээ. Төрөл. Энэ ямар Өдөр түргэн охин гэсэн чи үдээдэг. Би Цагаатайд хэлсэн. Мандарваа. Чи юм бол цагаатай гэх юм. Цагаатай хаа явах? Цагаан юм байгаа биз? Би чи бор хүн шүү дээ. Үгүй чи намайг бороод гэж болохгүй юу? Цагаатай хаана байдаг бүх л юм над байна шүү дээ. Юу байгаа? Мөн бол мөн байна. Юу? Нөгөө мөн байж л байна. Яана. Ислам сайхан эр хүний бие байж л байна. Би чи эр хүн шүү дээ. Ээч. Юу юу? Юу вэ? Юу суганы өвсөл байна. Ямар Юу вэ? Ийм тэнэг байх гэж. Мандарваа. Энэ хэн бэ? Мандарваа. Юу гэв? Миний найз Чилүү. Аа. Мандарваа. Чи сая охин насаа үдье гэж хэлсэн. Тэр үгийг хамаагүй тоглоом духуугаар хийж болдгийм гэж юу? Үу ээ энэ дээлээ чирээд хаачих нь уу? Гуниж гутарсан аг бүх би явна. Яана. Хөөе чи наад хөгжмөө больчих. Ямар ядаргаатай юм бэ? Юу гэдэг байгаа юм чинь? Зүрх сэтгэлээ аг бүх чамд өгөөд байна. Хурдан түргэн автугай гэнэ. Чадахгүй. Юу гэж вэ намайг сая? Ямар ч их чи хуруу шиг ялдамхан бүсгүй вэ? Явж онон олны усаас хамтдаа уугаач гэнэ. Тийм байлгүй дээ. Тэгж гарч. Яадаг гэнэ юу гэсэн бэ? Онон голын бургасанд мойл жимс ихээр гарсан байгаа. Явж амаараа жимс түүж өгөөч гэнэ. Яана. Ямар тэнэг ирэхээр юм байдаг вэ? Мандарваа. Чи тэнэг, чиний найз чинь бүр тэнэг. Мандарваа. Яана. Би чиний энэ байдлыг хараад чамд хайрлаж дурлах битгий хэл, миний бүр хоёр нүд хорсоод байна, ойлгож байна уу? Тэгээд миний нуруун дээгүүр өт хорхой бас гүйгээд байна. Өт хорхой гэж дүүгээд өгөх үү? Ямар тэнэг юм бэ? Нүдэнд бүү үзэгд тэнэг минь. Мандарваа. Мандарваа. Маги. Хайрыг гомдоосон хүн жаргасан гэж би дуулаагүй, Мандарваа. Халуухан шөнөө мартлаа да, Мандарваа. Өнгө дагасан амьдрал өөдөлсөн гэж би дуулаагүй. Сэтгэлээс урвсан хүнийг жаргасныг би үзээгүй. За яах дээ яах. Арчаагүй маг бүхий дэндүү доромжлоо да. Эр хүний доромжилсан эм хүн өөдөлгүй юм да, Мандарваа. Би явлаа, Мандарваа. Надаас дутна, Мандарваа.. Ардын маг бүхэн ингээд Монгол гутлаа аваад явъя даа. Сэлмээч. За яг. Өнөөдөр Мандарва чи намайг үл тоож байгаа боловч хожмын нэг өдөр миний үлмийг сөгдөж надад хайртай болох цаг ирнэ гэж аг бүх би чамайг хайрын нэгэн хараалаар Энэхүү хайрын хараал үргэлжилсээр энэ цагт дахин эргэж ирснийг хэн ч тааж мэдсэнгүй. 2012 он. Hey hey Цэрэг шинэ тахта үгүйтэй. Hey hey Цэрэг би чинь ингэж бодохоор. Hey hey Цээ чин дотор алд үрэлзээ. Hey hey Тийм сайхан, ийм сайхан. Ой байж байж. Бага насаа би. Цэргийн дуу дуулж байгаа юу руу яваад орчих. Юу бага насаа масаа юу яриад байгаа юм? Цэрэг нас юу юм? Энэ чинь цэргийн дуу үстэй. Тий. Сая Жагсаалтын дуу дууссан үстэй. Яа харахгүй цэргийн дуу Дахиад дуулдаа. Цэргийн албан татдаг Цэрэг шинэ тахта үгүйтэй. Цэрэг би чинь ингэж бодохоор. Өөх. Оо Тэнэг болсон. Цэргийн улсууд байж та нар хүүхдийн дуу дуулаад зогсож байдаг юм аа. Ээ цэргийн дуу. Цэргийн дуу дуулаа. Битгий галзуур. Цэргийн дуу. Битгий худлаа. Тийм ч. Цэргийн дуу. Би энэ дууг чинь хүүхдийн оронд байхдаа дуулдаг байсан. Хүүхэд насанд хүргэж өгдөг. Галт тэрэг хэрвээ байдаг бол Цэрэг би чинь ингэж бодохоор цээ чин дотор алд үрэлзээ. Тэр ийм сайхан, тийм сайхан. Цэрэг насаа би хайрлаж явна. Хайрлаж явна. Би Тэр Байз. Яалч хүүхдийн дуу даа. Цэргийн дуу. Хүүнээр дуулах юм. Хүүхэд насанд хүргэж өгдөг. Галт тэрэг хэрвээ байдаг бол цэрэг би чинь ингэж бодохоор цээ чин дотор алд үрэлзээ. Тийм сайхан, тийм сайхан. Цэрэг насаа би хайрлаж явна. Толгой эргүүлэх юм. Өөрөө нэг дуулах юм. Хүүхэд насанд хүргэж өгдөг. Галт тэрэг хэрвээ байдаг бол Цэрэг би чинь цээжин дотор гаалт үрэлзээ. Ийм сайхан, тийм сайхан. Цэрэг насаа Цэрэг хайрлаж явна би. Би Цэргийн дуу юм байна. Харин тий хэлээд ах чинь. Тийм байна. Би бүр толгой эргээд байсан байхгүй юу? За энэ хэсэг бол хүүхэд байж том болоод цэргийн мэргэжилтэй болсон хүний тухай дуу юм болов уу? Тийм байх уу? За эсвэл энэ цэргийн хүмүүсийн хүүхдүүдэд зориулсан дуу юм болов уу? Тийм ч байж магадгүй. Эсвэл цэргийн мэргэжилтэй хүн хүүхдэд цэцэрлэг түгжээ вагоноор цэргийн ажил руу явсан хүний тухай дуу юм болов уу? Тэгсэн юм байлгүй. Харин Тэр үзье л дээ. Хүүхэд насанд хүргэж өгдөг. Галт тэрэг хэрвээ байдаг галт тэргийн цувуу цэрэг би чинь ингэж бодохоор цээжин дотор гал үрээ. Ийм сайхан. Тийм сайхан. Цэрэг насаа би хайрлаж явна. Ингээд казарм руу орсон юм байна. Тийм байна, тийм байна. Тийм байна. Цэргийн дуу юм байна. Тийм байна. За. Тийм маргаангүй юм байна. Тийм байна. Гом хом. Чинэ бакал яасан. Би бакал өмс гутал өмсөж чаддаггүй, төрөлхийнх. Удмаар өмсөж чаддаггүй, хамраас цус гараад байдгийг. Яасан гинэ? Хамраас цус гараад байдгийг гутал өмсөж чаддаггүй. Яасан бэ? Яасан байж аа? Зүгээр биш. Яагаад? Бод Байгаа л юм. Би та нарыг хаана харсан юм бэ? Энэ цэргийн анги дээр л хараад гарч жил гарав. Гү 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 гү. Харсан юм бэ? Юу яриад байгаа юм бэ? Хаана? Хаана юм бэ? Санаа санаа санаа. Чи яагаад гутал өмсдөггүй гинэ? Хамраас цус гараад байдгийг. Хаана харсан юм бол харин хаана? Чи аль аймаг? Аймаггүй. Хотын их гэж аймаг. Хотын их. Чи аль аймгийн? Аймагтай Булганых. Хэнтэй. Төв аймаг. Та Ээж хөвсгөлийн хэлдөө. Хаана харсан юм бол? Та нар шоронд орж ирсэн үү? Үгүй. Та Үгүй! Тэгээд. Эрүүлжүүлж байсан үү? Аа, тэгвэл эрүүлжүүлэхэд харахгүй юу? Тийм бэ. Тийм байлгүй. Үгүй тэгэхдээ чаа би Хөвсгөлд эрүүлжүүлэхэд ороогүй булганд л орж исэн шүү дээ. Нээрээ би булганд үхсэн хийж эрүүлжүүлдэг үү? Мөрөнгөөс ингэж яваад эрүүлжүүлсэн. Хаана харсан юм бол? Би таныг харсан шүү дээ. Хаан өглөө хоёулаа жорлон тааралдсан. За. За. Нэг харсан ба. За. Яг энэ үйл явдал урд нь болж исэн юм шиг танд санагдаж байна уу? Харин тий. Харин тэгээд байдаг шүү дээ. Бид нар таа тэгээд. За тэгвэл бид нар яг зурсан зураг тойргөөрөө л явж байна гэсэн. Аа. За хэн зураад байгаа? Бурхан зурахгүй юу? Бурхан гэхээр нэг над руу хардгийг. Энэ нэг намайг бурхан гэж бодсон шүтсэн амьтан байна. Аа. хоо. Байлдагч Марко. Би Онц хилч. Баярлалаа. Байлдагч Тэмүүч. Би Мэргэн бууч. Баярлалаа. Байлдагч Төвчнөр. Би Онц хилчин. Thank you. Танкин цуух болоогүй. Үгүй гадаадаар баярлалаа гэж байгаа байхгүй. Аа тэгэл солиороод аварсаар солиордог. Байлдагч Онон. Би Сахилах ларуу хоног. Баярлалаа. Хоо яаж юм бол? Чи сая Марш тактикийн гүйлтэн дээр ардаа гүйж байсан цэргүүдийн нүдийг сохлон алдсан байлаа. Араас гүйцгээд байсан. Тэгэхээр нь хөлнийхөө хуруунууд хайр гатгачаад ингээ шидсэн хөлөөрөө. Хөлөөрөө шидсэн юм уу? Тий. Гараараа шидсэн байх гэж бодсон. Ясан муухай дээр газар сэдийчтэй явтгийг. За, баруун тийш. Эр. Жагсаал дуу гаргаад алхаад. Хүрч Наа дууныхаа учрыг олоорой та нар. За. Хүүш Оглоо. Би нэг сайхан аац шил хийчлээ. Ороод уучаач. Чи бүр ханиалгаад лээ шүү. За баярлалаа. Миний өгсөн витаминуудыг ууж байгаа үсттэй. Ой баярлалаа. Хамаагүй битгий ядраарай. Би юу яах юм уу? Дусал хийчих юм уу? Йоо. Яагаад миний араас ингэ гүйгээд байгаа? Хөө яа. Би тийм эгдүүтэй байна. За яшиг яшиг. Нар солонгоо. Аа. Одоо би энэ дуслыг хаана хийх вэ? Манай өрөөнд л хийдэг ш. Витаминээ хаана уух вэ? Манай. Арцаа хаана уух вэ? Манай. Чи бүгдийг манайд. Намайг нэг гэртээ авч орж байгаа бол янзалчих гээд байна даа. Хой. Би тийм аймар янзлуулчмаар харагдаад байна уу? Юу аймар юм. Би ч бас эр хүн шүү дээ. Ээж аавын захиас байна. Хаана хэзээ эр насаа өдөх үү? Хэнтэй хэддүгээр сар өдөр зурлага наган гараг эргэсийн тоолол ямар жилтэй хүнтэй асуудал байгаа шүү. За за. Баярлж байгаа шүү. Энэ сэтгэл болгонд чинь баярлж байгаа. Ойлгосноо? уу? Би одоо энэ сүүлийн үед айгаад идэх болчоод байна. Яа. Дээр нь энэ хэдэн цэргүүдийг урд хожид харсан чим шиг хараагүй чим шиг. Тэгээд бас гэртээ яваад оронгуут энд ч цай буцлаад, энд ч хоол буцлаад. Тэгэл цаашаа явангуут орц цаатай нэг л гэр цэвэрхэн янзалж хааж байгаа юм шиг, янзлал хааж байгаа юм шиг. Аймшигтай санагдаад байгаа шүү. Хүүш нээрээ алуу. Чи унтж байхдаа их хөөрхөн эгдүүтэй харагддаг юм лээ. Аваа юм уу? За юу аймар. Янзлаа идсэн юм шиг дээ. Юугаа яриад байгаа? За тийм мэдрэлгүй унтаад байх яа. Бас хаана унтж байгааг маань хараатах вэ? Би орж хөл гаргаж хүмүүсийг авсан юм. Чи аваад байгаа юм уу? Тий. Би энэ одоо бакал дотор хугарч унаад байгаа бодож байна. Би дээр нь эднэр барьж байгаа цохохоор энэ одоо нэг анги гэхэл байхгүй. Паа! Чи миний үс мүсээ идсэн байгаа юм уу? Тий штэ. Сахал махал. Би бүр гайхаад байсан байхгүй. Сахал урах га байжлаа, үс урах га байжлаа. Өсөл зогсчихлоо гэж бодоод байсан. Хамаг юм зогсчихлоо гэж бодоод байсан. Чи аваад байгаа юм уу? Чи болтоо. Би ч бас эр хүн штэ. Үсэн чихээд авцсан. Аа, сахал ус нь өргөө идсэн. Бас хомс хомс нургаа дундуур найк майк татсан. Аа яана. Бас эр хүн штэ бас аа. Замсны зах нь хэрмэртэй бас тийм үстэй. Тэгэхгүй тэгээд нэг цэргийн анги дотор нэг арилгацсан сонгон шиг явдал яваа. Хаана арилгуулсан нь мэдэгдэхгүй. Өө манай Бата. Муухай гонгинод хүн харахаараа гонгинод муу ерийн хог. Наран солонгоо. Аа. Энэ танил талаа одоо ажилд авдгаа болимоор биш. За яач вэ? Э наад хүн чинь тэл муутай юм байл шүү дээ. Тэгээд дээр нь миний машиныг барина. Би нэг л өдөр аваарт орно шүү айгуул. Явж байгаа гээд нүх нүх гэж хэлж чадахгүй тэгэл доош орно шүү. Юу муу ёртой. Аа чамайг нэг мөргөнө тэгэхгүй ээ одоо чиний ажил суухгүй шүү. Яг би юу гэж эмэгтэй хүний левчик авч идэх чи юу яриад байгаа? Мэ минь базаач гэнэ үү юу гэнэ? Үзэх гээд нүг юу? Өө хөөрхий амьтан. Зүрх сэтгэлээ өгөөд байна авчиж болдгоо мүү гэж байна. Үзүүлж байгаа нь тэр орчуулж байгаа нь тэр ёо. Одоо ийм зүрх сэтгэл үү? Тийм. Гудамар дүрийн ийм хүн явмаар юм биш тэгэл. Яаж байгаа юм зүрх сэтгэлтэй явж байна гэл. Өө. За чамаар залгахгүй шүү. Яаж юм? Юу гэнэ? Худлаа ийм бак бак залуучуудаар яад аглуул гоё гэдэг. Гайгүй би чамайг нэг сургуулийн сумаар бууднаа гайгүй ч. Энэ намайг танд харах болгондоо гэдэг байхгүй юу? Юу гэнэ гүзээтэй үе үе унгана гэнэ. Хаа намайг унгаж байгааг харсан юм бол энэ. Гайгүй би. Аглуу. Аа. Батал хэлж байгаа болохоос үнэн үг шүү. Би бол нэг юм чамд ойлгуулах гээд ядах юм чи намайг ойлгодог ч юм уу үгүй ч юм уу. Чи санаж гэнэ үү? Анх Улаан заставд очиход чинь би тэнд эмчээр очиж исэн. Тэгээ дараа нь Дорноговь одоо энд. Хай мэдэхгүй. Би бас тэнэг хүн биш шүү дээ Найрсгалангоо. Чи намайг дислэл цолтой байхад л миний хажууд байсан. Өнөөдөр би ахмад боллоо. Бас л миний дэргэд. Яагаад ч юм үргэлж хамтдаа ч байх юм шиг. Заавал тэгэх ёстой ч юм шиг. Эсвэл би чамд нэг өртөө, эсвэл чи надад нэг өртөө хүн шиг санагдах юм. Мэдэхгүй мэдэхгүй. Мандарваа. Хэн гэсэн бэ? Юу? Чи хэлсэн үү би хэлсэн үү? Чи сая намайг юу гэж дуудсан бэ? Мангартуа гэсэн үү юу гэсэн бэ? Мэдэхгүй мандарваа ч юм сонин нэрийг. Ман Ямар дарваа? Мандарваа. Юу юу гэсэн үг? Мэдэхгүй нам ийм орж ирв. Нараас. Юу? Одоо чи бид хоёр ямар жоохон хүүхдүүд биш те. Би эрийн цент хүрлээ. Чи эмийн цент хүрлээ. Ой. Эмийн цээ гэж юугаа яриа? За, цэл бол цээ штэ. За. Аль аль насны аль аль хүйсэн л цээнд хүрчихгүй юу? За. Ээж аав нар ингэж ярьдаг штэ. Өөгч биш булчирхай ч биш битгий бай гэд. Ёстой л үнэн үг шүү. Хоёулаа нэг өдөр судар харж байгаад хуримаа хийвэл яасан юм? Болохгүй юм байхгүй шүү дээ. Мандарваа. Юу гээд байгаа юм бэ түрүүнээс хойш? Аа? Дарваал гэдэг юм. Ямар учиртай нэр юм? Мэдэхгүй. Хаанаас бодож гаргаж хэлээд байгаа юм? За яах вэ би яа? Аманд л орж ирээд байхгүй юу? Ер нь би чамайг мандарваа гэж болохгүй юу? Тэгвэл би чамайг аг бүх гээ л да. Ямар бухаа? Аг бүх. За мэдэхгүй аманд нэг тийм үг л ороод ирлээ. За тэгээд чи намайг аг бүх гэж хэл. За юу. Би чамайг мандарваа гэж дуудаж. Болно штэ.